Наадмын нээлт бас өмнө зоомсгүй байна. Наадмын нээлт үнэхээр таалагдлаа. Яг л нөгөө Монгол улсад байгаа, тийм ээ, ястан үндэстний бүх онцлогийг харуулсан. Одоо бүсчлээд онцлогийг нь маш гоёор дуу хуураар, өв соёлоор нь харуулсан, маш маш их таалагдчихэв. Хуушураа идэж амтсан уу? Хуушураа Хуушуур идэж амжаагүй байна. Одоо тойроо явсан, нэлээд очертой байна. Тэгэхээр нь хүү долоо удаг орж иддэг юм уу гэдээ одоо тийшлээ юм уу гэж явж. За, бүгчүүд маань эд эд хаваа ингээд яагаад бүр барилдаж байна. Энэ жилийн одоо бүхний төрийг бас хэрхэн харж байна? Энэ жил мэдээж дүүгээ төрүүлэх байх гэж найдаж байна. Тэгээд нөхөр маань бас 8 жилийн дараа зодог шуудгаа өмсөөд энэ жил нэгийн даваа давсан. Тэгээд сая хоёрын даваанд өвдөг шаруудлаа. Гэхдээ ер нь нөгөө Монгол эр хүн, Монгол бүх гэдэг бол эсвэл цагаан тугаа нэг тугнаасаа нэг адис аваад тэгээд тойрох нь өөрөө маш одоо тийм багтлаа зүйл байдаг учраас тэрийг харах сайхан байлаа. Тэгээд нийт монголчуудтай дэлхийд ганц Монгол наадмаараа дэн чотоод сайхан наадаарэ гэж хэлмээр байна. Баярлалаа.